Хөмсгөл аймгийн Мөрөн сумын нисэх онсны буудлыг 4 сая олон улсын нисэх буудал болгож олон орны хилийн бомбтой болохоор төлөвлөж байгаа юм байна. Энэ тухай улсын их хурлын гишүүн Мөнхбаатар нутгийн удирдлагууд мэдээллээ. Хөмсгөл аймаг жилд тунджаар 80 мянган гаруй гадны дотны жуулчин жилийн дөрвөн улирлын турш хөлийн авдаг. Эдгээр жуулчдын 80 гаруй хувь нь зуны улиралд, 20 гаруй хувь нь өвлийн улиралд зорчдог тооцоо байна. Тиймээс цаашид Хөмсгөл аймгийг ажил жуулчлалын жишиг бүс болгож, эрх жуулчдын тоог нэмэгдүүлэх төсөл хэрэгжүүлэхээр төлөвлөжээ. За тэгээд ногоон байгууламж бол одоо маш их ногоон байгууламжууд юм. Тэгэхээр ингээд ямарч байсан хэдүүлээ Монгол байхгүй юм сайхан зохицуултаа болно. Эсвэл 100 мянган хүн хэлтгэрч энэ зохицуултаа 6 агуулдаг, энэ амралтдаг энэ зогссон хүмүүс ч Хөмсгөл аймаг дээр ч бошид урд нь хоноо тийм байна. Баар ресторан, дугаан зам, холтон, за жижиг хаан хотод энэ дээр илүү ошоод нь одоо ортой бол энэ боломжийг одоо бүрдүүлж байна. Хөсгөл аймгийн Мөрөн сумын төвөөс 3 км зайд байрлах өндөр гэгэн занооцрын зохиосон соён бүсэг бүхий соён бүс цогцлбор төвийг үзэгчтэй харж байна. Энэ бол Хөсгөл аймгийг зорин ирэх гадаа дотоодын жуулчдад мөн нутгийн иргэдэд зориулсан байгууламж юм. Энэ төв бүрэн ашиглалтанд орсноор аялал жуулчлал, мэдээлэл сурталчилгааны гол баз болох учиртайг нутгийн иргэд нь хэлж байна. Би тэгэл өглөө сайхан босоод энэ уулаараа сайхан алган энэ соён бүтээр сайхан ирнэ. Ингээд яахан биеийн тамирыг маягтай. Насандаа тааруулсандаа хөдөлгөө хийж явдаг юм даа. Энэ ч одоо манад нэг юм их ховор аймаг байгаа шүү дээ. Ерөөсөө нэг энэ хэр нэг юм байгуулагдаж манай энэ аймгийнхан чинь мөрөнчүүлчих баяртай байгаа юм. Тэгээд энэ гүрээр нь орой чүүхт багчуултаа ирнэ. Тэгээд энэ уулаараа явна. Ингээд их сайхан сайхан гэрээс. Чөлөө цагаа одоо өнгөрөөж энд бас нөгөө нэг эрүүл мэндийн төлөө бас энд нөгөө нэг олон хүмүүс бас ирж дасгал хөдөлгөө өгөхгүй бүр хөсгөл залуучдын хөшлийн газраас хүртэл энд ирж бүжиг зааж исэн. Тий. Миний хувьд болохоор соёлын цогцлбарын хувьд бол юу манай мөрөн чинь нөгөө жуулчдад хэрдэх газар шүү дээ. Тийм болохоор жуулчд нөгөө одоо манай хөсгөл аймагтайгаа Монголын гайхамшигуудыг ингээд харуулахын тулд танилцуулахын тулд ингээд 50 градус алангуй их мэх тэгээд хөсгөл талын талаар баахан юм оруулсан байгаа. Тэрийг үзүүлэхэд зориулсан болов уу гэж бодсон. Бас тэгээд өсвөр залуучууд маань энд ирээд цөлөөтэйгээ зөв өнгөрөх юм болов уу гэж бодод. Өсвөлчүүд их явдаг юм аа. Энэ цогцлбар байгуулсан цааш төвтэй явж. Хөнгөнөр явдаг гэсэн. Одоо морхон гүйлтэнд орж ирсэн. Маш ирж ирсэн. Тэгээд дугуй одоо 10 жил болж байна. Гүүхэ ойлаад дуурал. Одоо хүм болгоны очих газрын нэг болсон байгаа. Дээр нь бас айлжуулчлалын цогцлбар гэдэг утгаараа хөвсгөл гэлтгүү Улаанбаатараас зорин ирж байгаа хүмүүс одоо далаа явж байгаа хүмүүсийн зам яг замын үдээд гацрах газрын нэг болсон байгаа. Улсын хурлын гишүүн Мөнхбаатар Хөвсгөл аймагт ерөнхий боловсролын 5 сургууль, 575 хүүхдийн 5 дотор байр, 600 хүүхдийн 5 цэцэрлэгийн барилга, мөн 500 хүний суудалтай 2 соёлын төвийн барилгаас гадна боловсролын салбарт нийтдээ 17 барилгын хөрөнгө оруулалт шийдүүлсэн байна.